За үзэгчтэй бид сорилтлагыг хөлмөр сумаас өргөж дээд. Тэгэхээр энэ жилийн тухайд Дорнтой аймгийн 5-6 сум цагаан зууд зодрхоо гэсэн ангиллт байгаа. За энэ одоо үйлжилт өндөрсөн байгаа сумдад аймгийн ажилгүй нөөцөөс өссгөл олгох ажлыг зохион байгуулж байгаа. Тэгэхээр яг одоо хөлмөр суманд бас өссгөл олгож байна. Бид 3 дахь удаагийн альчнтай олзадна. За юуны өмн та өргө танилцуулахгүй. Тэгээд 3 дахь удаагийн тагт энэ жилийн тухайд өйлжилт хэр вэ нэвэ? За сайн байна уу? Намайг Алтан авч гэдэг Хөвөнмөр сумын 3 дахь байхтаа та амдирдаг. Тэгээд мал маань 1 дугаар байгын утагт байдаг. Тэгээд энэ жилийн хувьд бол одоо засыг орсны үлмаас өвлөлд маш хүндэрч одоо мал цүрэг одоо дараасаа хорогоддож эхэлж байна. За аخوان хэрэгцээндээ малжид өөрсдөө бас өвсөж жил бэлддэг тийм ээ. Танай хувьд бас энэ жил хэр хэмжээний өвс тижэлд бэлдсэн? За хэдийн хугацаандас хэрглээд дуусаад байна мөн үү? За жил болгоно л одоо өвс нам өвөл хэргэх өвсэн мөлдөг энэ жил бол яг ха уурсны халь хэмжээнд 300 грам бодлоо ус бэлтсэн байсан тэрвэл одоо уссаа одоо тэгээд тэр өндөрт нэг захиргааны 30 бодлоо ус авсаа одоо тэгээд ус мандаа усч чадтай чинь аа хэвэг болохоор нэг тоон хэвэг үтсэн хэвгүүд усааг куухаа за мал ер нь хэр ядарч дээ Мал бол маш их хядарч байна. Одоо ч нөгөө яг сумын их застаг хэсэгт байга тийм учраас зас зөүлөрөхгүй ядарч доотлоосаа шэрвэгдэж ил байна. Нэгдүгээр хөндөлд амьдрж байгаа юу альс уус өвөлдөлт гайгүй газар лөө нүүсэн багаа юу? Ногоог өвлжлт хайгуугаа зараа сумын төвдэр ногоо ядарсан малудаа авчир тажиж байгаа бэлчээрт байгаа мал нүүд нэгдүгээр багтаа байгаа ер нь маш их ядарсан мал. Одоо заас одоо ч одоо ан цара ер нь багасаагуу суугаагуу хатураад улам ч хэцүү болчиход мал бэлчээртдээ маш хүнд байгаа. За өнөөдөр бол амгийн айлгуу нөөцсөс 80% өнгөлт өнөр үс олгож инжтэй танаас хэр хэмжээний одоо үс авхаар ирсэн сумандаа хүсэлтээ гаргацсан байгаа юу? Сумандаа хүсэлтээ гаргасаа нэг 20 бодлоо үсэл өгнө гэсэн тэгээ тэрийг авхаар ирчихээд л. За одоо би Хөлмөр сумын засаг дарга төрүүлдэс а тухайн суманд үлжилттэй нөхцөл байдал ямар агаалаар тодруулах гэж байна. Тэгэхээр Хөлмөр сумын тухайд нэгдүгээр баг инжилийн хуудасаар үлжилт хүндэрсэн цагаанар зодорхоо гэсэн англилд байгаа юм байна. Энэ одоо бүсүндэгт хичнээн малчин өрхөхийн мал бэлчэрлж байна. За моно сумын хувьд бол цагаанар зодорхоо гэсэн англ нь бас нэгдүгээр багийнхаа барон хэсэг зүүн үзүүргээд хоёр хэсгээр байгаа. Төв хэсэгтэй л яах бас ерөнхийдөө боломжтой гэсэн. Тэр хэсэг дээрээ бүх малч танаа бөөгнөрөд одоогоор бол дотоот дотор нууд хийгээд өвлж чийна. Эн дээр л нэг 100 грам өрхийн 100 грам мянган толгой мал нутгалж байна да. За сумын ажилгүй нөөцөд энэ жил хэр хэмжээний өвс бэлтгэсэн? Сумын ажилгүй нөөцсөө сэзэн сэклэн малчтаа олгоод ихэлсэн бай. Сумын ажилгүй нөөц бидэд 7000 грам боодло өвсийг бэлтгэсэн байгаа энэ жилийн үед. А тэгээд нэг сарын 15 нас ихэлж малчтад олооч ихсэн байгаа. Тэгээ эхний эйлжнд бол бас малчтынхаа нөхслэтдлийг үнэлээд нэн шаарлагтай гэсэн малчтаас эхлээд 30 хош 30 баодлоор олооч ихсэн. Тэгээ энэ үеийн хөдөл бас нилийдгүй өөр их хүйтин чанга мал их ядрасан байсан тул учраас ер нь яг тэр хэсэг энэ хэсэг гэхгүйгээр ер нь бүх малчтын өвс төжөөл, бэлцээс төжөөлд бас хүндрэл үүс ер нь олон малчин дэр нь 30 30 баодлоор л хөргөөд ажилж인다 самаа айлгуун нөөцөөс хизээд дууссан ба өнөөдөр бол аймгийн айлгуун нөөцөөс бас танаа дээр 400 бодлоос сулгаж байгаа. Энийг бас мальчтаа хэрхэн яаж хуваалцдаг вэ хөө? За ер нь бол сая 2 сарын их гараал сүүлчийн маань өгснөд бол зэрэг мальчтаа хөрөгдөд дуусан байгаа. Айлгуун нөөцийн ус ба а тэгээ аймга руу бас хүсэлт гаргасны үед нээс бас аймгийн нөөцөөс 400 бодлоос биднэр дээр ирээд байв. Энийг бол бас нэг шаардлагатай байна гэдэг нэг хүсэлт өгсөн байсан иргэд дэх нэг хэлцэд бол бас тарахаар одоо та цоглаагаад ингээд олгож байна да. 20 зарим нь 20 боодлоор, зарим нь 30 боодлоор хөрөхээр ямар ч сайн хүн болгонд төрөхээр л хичээж ажиллаж байна да. Яг өвлөлд хүндэрсэн байгаа газар тал бол 8-аас нэг 10 өрх амдарч байгаа гэдэг мэдээлэлтэй л да. Тэгэхээр энэ одоо малчаттаа ямар одоо дэмжлэгийг сумын зөвлөөс үзүүлсэн бэ? Аа яг одоо юу гэдэг юм цасны одоо яг тодорхой гэдэг цасны үзүүр хэсэг дээр нэг 8 өрх яг цаснда мал нь бол хөдлөөд яг оо өрөө гайгүй нөхцөлөөр билчих боломжтой хэсэг газарт тэ. За тэгээд цагсалд дарагдсан нэг найм өрх байгаа. Эднэртэй бид хүн эхний эйдэнт аюулгүй нөхцөсө 30 бодол өвсийг өнгөө олгосон байгаа. Аа мөн өөрсдийнх нь хүсэлтээр л бас 30 30 бодол өвсийг нь өрхөх хэмжинд өөрийнхөө зардалараа авах гэмэл боломжийг нээж өгж ингэж ажиллаж байна та. За ер нь бол малчд сүүлийн 10 жилээс ийм хүнд одоо өвжил хүндрээгүй гэдэг энэ жилийн өдлөс нь нэлээд цас ихтэй дээрээс нь хүйтэн өвөл боллоо гэж таны хувьд бас төргийнхаа малчтар ажиллаж байхад бас малчтын зүгээс ямар хөсөлтийг тавьж байгаа юм. За баярлалаа. Ер нь одоо миний мэдхинч гэсэн сүүлийн 10 жил дүүл үм хөдлөл төрөх байх. Дэрэс нь хүйтнээсээ гадна гоо засыг их хэрд унцсан. Энтэй холбоотойгоор малчтын одоо өвчлөл эрт эрт хүндэрсэн гэж хэлж байна. Эрт хүндэрж байгаа учраас мэдээж одоо нөгөө өмнөх жилүүдийн төсөлд байдлаа тохируулж нөгөө төслийг бэлтэжээс өчрөөс одоо бэлтгэсэн нөөц бол баг 70 80 90% доо хүртэл ингээд ажилласан байна. Тэгэхээр тижэлийн одоо дэмжлэг хамгийн чухал байна. Аа мэдээж одоо бусад одоо төр үйлдвэрлэх авах шаардлагатай зам харгах гаргах асуудлууд бол одоо энэ төр толгомц асуудал болсон. Эндэр сунонц коммэс бас аимганц коммэс бол бас хурдан шуурхах арга хэмжээ авч ажилж байгаа тул их баяртай байгаа. Малчтын хувьд хөлмөр сунуд уу хайрцангу зарим газараар даа бол зас нэмгэн. Аа зарим одоо урд чиглэлтэй бол сумоос 20 км явахдаа цаашаа бол хайрцан гайгүй багт. Аа яг тэр зас хөтгөнтэй байгаа газрууд дээр бол хугалтлууд эхэлж байна. Аа тэгээд дөнгөж ихний заснаар мал их урутчихсан. Тэгээд бод мод ал ялангуй их урутсан. Тэгээд буцаад нөгөө оо матад түргэж зарим нь олж авсан. Тэгээд буцаад авчир автраад энэ хүн нөхцөл байдал бол малчтад эдэнцгийн оо жоохон төвдтэй үүсэх магадлалтай болчихсон байгаа. Тийм үед асуудалтай байна. Малчтад бол юу юг учруугаа надад намайг тэгээж ингэж гээж хүсэлт гаргахгүй ч гэсэн төрийн дэмжлэг үзэх нь шаардлагатай байгаа нь. Очод явааж тал харагдаж байна л да за үлжилт хөндрөөд байгаа долоон суманд амгийн айлхгүй нөөцсөөс 80% өнгөлтө өнөр өвсөг олгож байгаа. За үүнтл бол 3300 төгрөгөөр бас авах боломжтой юм байна. За харин улсын айлхгүй нөөцсөөс төжээлийн дэмжлэг олгож байгаа. За үүнтл бол 50% өнгөлтө өнөр буюу нэг одоо шуудаа төжээлийг 7250 төгрөгөөр олгож байна. За хөлөнбүр сумын тухайд л бол амгийн айлхгүй нөөцсөөс 400 боодло өвс, за улсын айлхгүй нөөцсөөс 400 одоо шуудаа Тэжээлийг олгож байна.